чадда ганцэн гитгийг мэдэн чи явлаа октоби одстуун нарич хаа амгын зүрхний зөвхөн чинийх ба оюун билий ухаан чинь шүтэж явлаа газар ирээд байна. Цагдаагийн ажлын хэсгийн дөвлөлт хараагүй байгаа учраас услын шалтгаан тодорхойгүй байна. Жолоочийн юм уу учраас ялтай амжилт тусламж үзүүлж байна. Цагдаагийн ажилтнуудын шилж байгаагаар энэ хүний нэргүүн төвшин дээр гэдэг 25 настай залуу юм байна. Энэ хүний аргирэлийн ялтай бол байхыг цагдаагийн газраас сануулж байна.